Допинг илэрсэн бүхийн цол чимхийг шууд хураана. 2023 оноос эсэлтийн ерөнхий шалгалтын зохион байгуулалтыг өөрчлөхөөр төлөвлөж байна. Ихтэй сургууль суралцагчдын 38.9% нь эрэгтэй оюутнууд. Ард нийтийн санал асуултыг жинхэнэ утгаар нь явуулах шаардлагатай. Гэр мэдээллийг үзэгч та бүхэнд энэ цагт үзүүлэх болно. Цаг 7:10 Тэнгэр телевиз мэдээгээ үзүүлж байна. Үндэсний их баяр наадмын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг эцэслэн баталлаа. Энэ хуулийн төсөлд хурдан морь унаач хүүхдийн насны хязгаарыг 8 ба түүнээс дээш болгон 1-ээр нэмэгдүүлсэн байна. Мөн морь уралдуулах хэсгийг засгийн газар шийтгэхэр болсон байгаа юм а. Үндэсний их баяр наадмын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийн анхны хувилбарт хурдан морьдыг сэрвэний өндрийг нь хэмжиж уралдуулна гэж тусгасан байсан. Энэ маргаантай сэдвийг засгийн газарт үлдээж тусгай журмаар шийтгэр болжээ. Улсын хэмжээнд морины бүртгэлийн дэд хороо буюу нийт хэрэгцүүлсэн субъект байгуулах ийм одоо зохицуултыг хийж өглөө. Тэгээ энэ морины бүртгэлийн дэд хороо маань өөрөө наадмаас өмнө морьдыг уралдахгүйгээр нь буюу одоо тухайн Монгол үйлдвэрийн албан мөн бишээр нь одоо ингээд бүртгэлжүүлнэ. Тэгэхээр бүртгэлтэй морь л уралдана. Миний уралдах байгаа морь бол Монгол адуу үнэн зөв мөн гэдгээ уяач өөр үнэн зөв мэдүүлэх үүрэгтэй. Тэгээ үнэн зөв мэдүүлэх үүргээ биелүүлээгүй, дээрэс нь одоо бүртгүүлээгүй морийг уралдуулсан гэдэг энэ асуудал байх юм бол зөрчлийн хуулийн дээр тухайн иргэнийг одоо 2 сая хүртэл төгрөгөөр торгох зохицуултуудыг хийж өгснөөр бас онцлог боллоо. Цол авсан бөхчүүдийн цолыг допингийн шинжилгээний хариу гарсны дараа олгохоор төслийн үеэр яригдж байсан. За тэгвэл хуучнаараа буюу бүхийн шин цол чимгийг шууд олгохоор баталлаа. Гэхдээ шинжилгээгээр допинг илэрсэн нь нотлогдвол цолыг нь шууд хураахаар шин хуулиар баталж байна. Тий, анхны орж ирсэн хуулийн төсөл дээр бол бүр одоо нэлээд хоногийн дараа энэ хариу нь гарч ирж штэ, тийм ээ. Тэгэхээр цолыг нь олгоно гэж хэлснийг сая өөрчлөөд гүшүүдээ санал гараад цолын одоо наадам сүүлийн өдөр бүхэн барилдаан дуусан бол толгоод уучнараа гэсэн үг. Тэгээд шинжилгээний хариу бол хүлээгээд ирсэн дараа нь бол допинг илэрхий юм бол цаагаад хураадаг тийм болсон. Энэ хуулийн өөрчлөлтөөр допинг хэрэглэсэн бүх сурах хараваачдад арга хэмжээ авахаас гадна допинг хэрэглэхийг зөвлөсөн эмч, дивжент нь ч хуулийн дагуу арга хэмжээ тооцох юм. Ингээд үндэсний их баяр наадмын тухай хуулийн шинжилсэн найруулгын төслийг хуралдаанд оролцсон гишүүдийн 88% саналаар эцэслэн баталж энэ жилийн наадмын 93 наадам шинжилсэн хуулиар зохицуулагдах нь. 7-10 хөтөлбөрийн энэ хэсэгт боловсролын салбарын сонирхолтой онцлох том мэдээллийг та бүхэнд хүргэх гэж байна. Яг одоо студид Дэлгэр Заяа болон Цэрэн Жаргал нар ажиллаж байна. Рамд хүргэе. Тэгэхээр Сэрэн Жаргалаа, эсэлтийн ерөнхий шалгалт бол орон даяар болж өнгөрсөн. Онцлог тоо мэдээлэлээс дурдвал. Тэгэхээр энэ жил нийт өгсөн сурагчдын 24% нь босоо гонондоо тэнцээгүй гэсэн мэдээлэл гарсан. Энэ тухай дэлгэрэнгүй мэдээллийг одоо өргөх болно. Харамсалтай мэдээлэл байна. За тэгвэл Дэлгэр Заяа, боловсролын салбарт боловсрал эзэмшиж байгаа хүмүүсийн гендерийн харилцааны талаар сонирхолтой датаг үзүүлнэ гэж ойлгосон. Ямар дата байна? Баярлаа. Тэгэхээр боловсролын салбарт боловсролын түвшин ахих тусам нийт ихтэй сургуульд суралцагч ер нь нийт суралцагчид дунд эрчүүдийн эзэлж байгаа хувь шат ахих тусам улам багасдаг юм байна. Энэ талаар дэлгэрэнгүй мэдээлэл хүргэх болно. Үзэгч та бүхний Дэлгэр Заяа болон Цэрэн Жаргалтай үлдэж байна. Тэгэхээр эсэлтийн ерөнхий шалгалтад нийт энэ жил 36,000 гаруй хүүхдүүд оролцсон. Эсэлтийн ерөнхий шалгалт энэ жил 3 хоног үргэлжилсэн байгаа. За манай мэдээллийн алба бол эсэлтийн ерөнхий шалгалт эхэлсэн өдрөөс хойш энэнийг тойрсон үйл явдлууд, асуудлуудын талаар мэдээлж ирсэн. За харин өнөөдөр боловсролын үнэлгээний төвөөс энэ жилийн эсэлтийн ерөнхий шалгалтын талаарх дэлгэрэнгүй тайлан мэдээллийг олж хүргэсэн байгаа юм.
За эхний мэдээлэл бол энэ жил нийт 36 мянган шалгууллагч бүртгүүлсэн гэж бол би түрүүн хэлсэн. Тэгэхээр ирс бол энэ 3 хоногийн турш 92% байсан байна. За ирээгүй 8% сурагчдын ихэнх нь өмнө жил төгссөн сурагчд байна. Дэлгэрэнгүй танилцуулах юм бол өмнө жил төгссөн сурагчд байна гэж бол боловсролын үнэлгээний төвөөс мэдээлсэн. Харин нийт сурагчдын 24% буюу 8900 гаруй сурагчд босоо оноо буюу 480 ононд бол хүрээгүй байгаа юм. За энэ сурагчд үргэлжлүүлээд их сургуульд оролцох шилжин суралцах боломжгүй болсон гэж ойлгож байна. За харин нийт сурагчдын 0.5% буюу нийт 208 хүүхэд өгсөн хичээлээрээ бүтэн оноо буюу 800 оноогоо авсан мэдээлэл байна. За энэ тоонуудыг өмнөх жилүүдтэй харьцуулж үзүүлэх юм бол онцгийн ялгаа байхгүй дундаж онооны хэлбэлзэл харьцангуй бага байна гэж боловсролын үнэлгээний төвөөс ол мэдээлсэн. Тэгэхээр энэ тухай яриаг одоо хургий. Одоо энэ жилийн 2022 онд өгсөн шалгуулагчдын дүн оноог 21 онтой 20 онд өгсөн хүүхдүүдийн өгсөн дүн оноотой харьцуулж үзүүлэхин тулд нэг хэмжээсчүүлэхин тулд хэмжээст оноо руу буюу 200-аас 800 оны хооронд шилжүүлэн тооцдог. Хичээл улс бүр дээр нь хэмжээст онооны нэгтгэлүүдийг хараад үзэхэд сүүлийн 4 жилийн үзүүлэлт бол энэ дээрээс та бүхэн харж байгаа. Ерөнхийд онд чинь бол өнгөрсөн жил 501.13 байсан бол энэ жил 501.9 гэдэг. Ер нь хэмжээст онооны улсын дунд чинь бол хэлбэлтэл байхгүйгээр эндээс дүүл гэж хараад иж бага хэмжээний хэлбэлттэй гэдгээс нүдэндээс харж байна. За харин Монгол хэл бичгийн шалгалтыг бол эцсийн ерхий шалгалтаас өмнө бүх сурагчид ол өгсөн байгаа. За энэ өгсөн шалгалтын дээр нийт 1000 гаруй хүүхэд мөн босоо оноогоо даваагүй гэсэн мэдээлэл байгаа юм. За энэ нь нийт сурагчдын 4% гэсэн үг. За тэдний хувьд их сургууль биш одоо коллежид ч хүртэл тэнцэх боломжгүй болсон гэж үзэж байна. За үүнээс онцлогоор харагдаж байгаа бас нэгэн тоо мэдээлэл байгаа. За энэ бол саяны хэлсэн Монгол хэл бичгийн шалгалтанд тэнцээгүй сурагчдын бараг 45 шахуу хувь нь дан одоо Баян-Улгийн аймгийн сурагчид байгаа юм. Мөн элдэв ерхий шалгалтын үеэр журам зөрчсөн 9 тохиолдол бүртгэгдсэн байгаа. Үүний 6 нь мөн Баян-Улгийн аймагт бүртгэгдсэн гарсан хэрэгүүд байгаа. За хэдийн элдэв ерхий шалгалт аймагуд болон сургуулиудыг ирэмблэх юм уу? Чансааг нь тогтоох зориулалттай шалгалт биш ч гэсэн Баян-Улгийн аймгийн тухайд одоо боловсрол шинжилгээ ухааны яам орон нутгатай хамтран олон талын арга хэмжээг идэвхжүүлнэ гэж бол биднэрт мэдээлсэн байгаа. За гэхдээ Монгол хэлний шалгалтын дээр унсан энэ хүүхдүүдэд дахин боломж олгохын тулд ирэх 8 сард ахин Монгол хэл бичгийн шалгалт энэ хүүхдүүдийн хүрээнд авагдана гэж бол мэдгдсэн байгаа. Тэгэхээр энэ тухай дэлгэрэнгүй яриаг одоо үргэлжлүүлье. Дахин боломж олгож өднөөс энэ 1180 шалгуулагчдын хувьд тухайд нь 8 сард бас Монгол хэл бичгийн шалгалтыг дахин зохион байгуулъя. Өгөөд үзээд үнэхээр агсан байх юм бол тэрийг нь айн хичээлийн жид ихтэй сургуульд бас эсэх юм боломжоор нь хангаж өгье гэдэг шийдлийн дагуугаар 8 сард Монгол хэл бичгийн шалгалтыг энэ байгаа статистик тоонд хамаардаг хүүхдүүдийн хүрээнд дахин шалгалтыг зохион байгуулахаар үс ингэж шийдвэр гарч бэлтгэл ажлыг бас санхаж байгаа улсын үндэгийн төв хийж эхэлж байна. За Баян-Улгийн аймгийн тухайд бол мэдээж төр засаг орон нутгатаа хамтраад олон талын бодлого үйл ажиллагааг нэлээд идэвхтэй хэрчүүлээ хэрэгжүүлж нэгэнт үр дүнд хүрэхгүй байгаа учраас олон улсын туршлага чиг хандлага үндэсний цөөн рүүгээ хандж байгаа энэ бодлого үйл ажиллагааг нь оруулах хэрэгтэй байна гэж ингэж харсан. За энэ хичээлийн жилийн сурагчид мөн адил ковидын нөхцөл байдалд онлайнаар сурсан хоцрогдолтой сурагчид байгаа. За ийм учраас мөн энэ сурагчдад боломж олгохын тулд ирэх 12 дугаар сард дахин элдэв ерхий шалгалт зохион байгуулахаар хэлсэн байгаа. Цэгийн нэг асуулт байна. За эсэлтийн ерөнхий шалгалтын дүн ерөнхийдөө ингээд гарчглаа. За тэгвэл ихтэйд сургуулийн эсэлтүүд яг хэзээс эхлэхээр байгаа вэ? Тэгэхээр өнөөдөр энэ хөлтийн ерөнхий шалгалтын ерөнхий тайм мэдээлэл ал гарсан. Яг үүнтэй зэрэгцээд өнөөдрөөс эхлэн ихтэйд сургуулиудын эсэлт мөн эхэлж байгаа. За нийт 88 сургууль бол эсэлт авахар зарласан байгаа юм. За мөн орон нутгийн сурагчдын хувьд онлайнаар ихтэйд сургуулийн эсэлт явагдана гэж бол мэдээлсэн. Харин ур чадвар шаардсан хичээлүүдийн шалгалтыг өнөөдрөөс эхлэн 3 хоног үргэлжлэн төрөв гарагт хүртэл зохион байгуулахаар ажиллаж эхэлсэн. За эсэлтийн үйл ажиллагаа 7 сарын 8 гэхэд дуусна гэж боловсролын шинжилгээ ухааны яамнаас ол мэдээлсэн байгаа. Энэ тухай дэлгэрэнгүй яриаг одоо мөн хөргий. Өрөвчтөө ур чадвар шаардсан хичээлүүдийн шалгалтыг өнөөдөр маргааш нөгөөдөр гурав зохион байгуулах юмсан зохион байгуулалтыг хийхээр ажиллаж байгаа. Улс шинжилгээ ухааны яамнаас өгсөн чиглэлийн дагуу бол үндсэндээ орон нутгаас эсвэл хууль ажиллагааг онлайнаар зохион байгуулна гэсэн ийм чиглэл өгсөн байгаа.
За төгсгөлт нь онцлох ёстой нэгэн мэдээлэл байгаа. Энэ юу вэ гэхээр дараагийн буюу 2023 оны элдэтийн ерхий шалгалтыг боловсролын үнэлгээний төв өөр зохион байгуулалтаар байгуулахаар төлөвлөж байна гэж мэдээлсэн. За энийг тайлбарлаж хэлэх юм бол математик, англи хэл, монгол хэл гэсэн шалгалтын дээр 1-2 дугаар төвшин гэж тогтоож байгаа. За энэ нь болохоор одоо жишээ нь эдийн засгийн одоо хичээлийн шалгалтыг одоо математик суурилж хэрвээ хүүхэд шалгалт өгөх гэж байгаа бол математикийн 1-р төвшин биш 2-р төвшнийг заавал шалгуулах ёстой гэсэн үг. Ингэснээр хүүхдүүдэд өөр өөр дан одоо 1-р төвшний хичээлийг заавал сонгож 1-р төвшний шалгалтыг өгөхгүй болж байна гэж ойлгож болохоор байгаа юм. Баярлалаа цагийг. Тэгэхээр маш сонирхолтой мэдээлэл хүргэлээ. Надаа нэг асуулт байна. Боловсролын үнэлгээний төвөөс ч юм уу эсвэл одоо боловсролын яамнаас эрэгтэй эмэгтэй хүүсээ ялгааг нь одоо энэ элслийн ерхий шалгалтын дүнгээр нь одоо харуулсан ямар нэгэн мэдээлэл гарсан болов? Өнөөдрийн өгсөн мэдээлэл бол яг хүүсийн ялгаагаар бол харуулсан тоо мэдээлэл бол байхгүй. Гэхдээ энэ 7 хоногт багтааж илүү олон дэлгэрэнгүй дата мэдээллүүдийг сайтанд бол тавина гэсэн. Тэгэхээр энэ тухайн мэдээллүүдийг бол дэлгэрэнгүй хүргэж болно. Гэхдээ дэгийг яагаад надаас заавал энэ хүүсийн ялгааны талаар асуусан бэ? Учир нь өнөөдөр би онцлох дата гэдэг булангаараа эрэгтэй хүүхдүүдийн боловсролын хоцроглын талаар мэдээллийг бэлтгэсэн байгаа юм аа. Тэгэхээр тодруулах юм бол 2021 оны датагаар бол нийт эрэгтэй нийт одоо суралцагчдын 3/1 нь л одоо эрэгтэй хүүхдүүд бол бүрдүүлж байна л да. Эхтэй сургуулиуд ин гэсэн үг. Тэгэхээр та бүхэн графикаас харах юм бол илүү ойлгомжтой болох байхаа гэж бодож байна. Тэгэхээр эхний графикаас харах юм бол энэ бага суур бүрэн дунд олон эхтэй сургуулиудын суралцагч нийт суралцагчд эзэлж байгаа хувь хүүсээр нь бол харуулсан байна л да. Тэгэхээр бага ингээд бол ер нь бол эрэгтэй хүүхдүүд эзэлж байгаа хувь нь бол нэг 51%-тай байна. Гэтэл дээшгийн боловсролын төвшин нь одоо ахих тусан эхтэй сургуульд ялангуяа хүрээд ирэхэд бол эрэгтэй хүүхдүүдийн эзэлж байгаа оюутнуудын хувь нь 38.9% хэлээ бол буурч байгаа. Өвнөөс үзэх юм бол боловсролын шат ахих тусан эрчүүдийн боловсролын хоцрогдол улам нэмэгддэг гэсэн дүгнэлтийг бол хийж болохоор байгаа. Тэгэхээр энэ нь бол 2021 оны дата. Гэхдээ энэ нь зөвхөн сүүлийн хэдэн жилд одоо гарсан юм үйл явдал бол биш. Энэ асуудал бол Монгол улсад сүүлийн 20 жилийн турш үргэлжилж байгаа. 20 жилийн турш хэлж байгаа шалтгаан нь надад сүүлийн 20 жилийн дата олцсон учраас тэр датан дээр бол одоо анализ хийж үзэхэд бол ийм дүгнэлтийг бол гаргасан юм аа. Тэгээс сүүлийн 20 жилийн туршид бол дунджаар нийт эхтэй сургууль төгсөгчдийн эрчүүдийнх нь эзэлж байгаа хувь нь 36% гэж байгаа. Тэгэхээр энэ хэлбэлзэл бол ерөөсөө байгаагүй. 20 жилийн турш ерөнхийдөө 36% ингээд бариад яваад байсан. Тэгэхээр энэ нь мөн дараагийн газрын зургаас харах юм бол энэ орон даяар энэ боловсролын хоцрогдол явагдаж байгаа гэдэг нь бол харагдаж байна. Тэгэхээр та бүхний харж байгаачлан бүх одоо 21 аймагт одоо нийтдээ ерөнхийдөө Монгол улстай ярьсан хэр өнгөөр бол адилхан өнгөөр бодогдсон нь л харагдаж байна. Энэ юу гэж хэлж байгаа юм бэ гэхээр аймаг тус бүрээс эхтэй сургуульд явсан нийт одоо элсэгчдийн ойролцоогоор 40 орчим хувь нь эрэгтэй байдаг байсан байна 2013 оны байдлаар. Гэтэл 2022 оны байдлаар дараагийнхан газрын зургийг харуулах юм бол дараагийн газрын зургаас хэрэв харах юм бол 2022 оны байдлаар болохоор энэ газрын зураг манд улам одоо бүдгэрсэн байгаа харж байгаа. Тэгэхээр энэ нь юу гэж хэлж байгаа юм гэхээр энэ 40% гэдэг түн бол одоо бүр 36% руу буурсан байна гэдэг юм. Тэгээд ер нь 21 аймаг бүрт Улаанбаатар болон Орхон аймагаас бүсад бүх газар эрчүүдийн одоо эрэгтэй боловсрол хэлэлцэж байгаа эрчүүдийн тоо бол буурсан гэдэг нь харагдаж байгаа юм аа. Тэгэхээр яагаад энэ одоо асуудал анхнаасаа ингэж үүссэн юм бэ гэдгийг бид нар гендерийн судлаач Болормагаас бол тодруулсан. Болормагийн судлаач Болормагийн хэлж байгаагаар бол энэ нь хэвшмэл ойлголттой холбоотой. Өөрөөр хэлэх юм бол бид нар эмэгтэй хүүхдүүдээ эрэгтэй хүүхдүүдээс ялгаатай өсөгдөг. Энэ нь цаашдаа эрэгтэй хүүхдүүд боловсрол эзэмших шаардлагагүй юм а гэдэг хэвшмэл ойлголтыг суулгадаг гэж судлаач Болормаа бол хэлж байсан юм. Тэгэхээр энэ одоо асуудал бол зөвхөн Монголд тулгараагүй бол дэлхийд даяар явагдаж байгаа. Тодруулах юм бол энэ 2021 оны ЮНЕСКОгийн датагаар бол эмэгтэйчүүд нийт одоо дэлхийн даяар эхтэй сургуульд төгсөгчдийн 54%-ийг нь эмэгтэйчүүд эзэлж байгаа. Өөрөөр хэлэх юм бол эмэгтэйчүүд л давамгаалаад эхэлсэн. Энэ нь 90-ад оноос хойш ерөнхийдөө ийм дүнтэй байгаа. Тэгэхээр энэ дэлхийд даяар явагдаж байгаа энэ хүү асуудал нь ямар үр дагавартай юм бэ гэдгийг би бас Болормаа судлаачаас бас тодруулсан. Тэгэхээр Болормаа судлаачийн хэлж байгаагаар бол энэ бол орон нутагт Монголын хувьд бол орон нутагт эрэгтэй эмэгтэй хүмүүсийн хүйсийн харьцаа
талтагдах эрэгтэйчүүдийн тоо нь илүү давамгайлах мөн ядуурал бол илүү ихсэх дээрэс нь ажилгүйдлийн төвшин өслөө гэхэд тэр нь эрэгтэйчүүдийн ажилгүйдлийн төвшин эмэгтэйчүүдээс илүү байх гэх мэтчлэн бусад нийгмийн асуудлуудад одоо нөлөөлдөг юм а гэдгийг судлаач болор маал хэлж ирсэн юм а. Тэгэхээр дараагийн удаа яаж ямар дата мэдээлэл сонслохоор төлөвлөсөн бэ? Дараагийн удаа бол надад энэ эрэгтэй эмэгтэй хүмүүсийн ер нь бол энэ ядуурлалт одоо эдийн засгийн байдал нөлөөлдөг гэж сая ярьлаа шүү дээ. Үүнийгээ дэлгэрүүлээд ерөнхийдөө эрэгтэй хүмүүс хэрэг боловсрал эзэмшихгүй бол одоо бакалаврын зэрэгтэй эрэгтэй хүмүүстэй харьцуулахад орлогод нь яаж нөлөөлдөг вэ ч юм уу? Эсвэл эмэгтэй хүнтэй харьцуулахад орлогод нь яаж нөлөөлдөг вэ гэдэг дата гэлөө онцлол сонирхолтой санагдчихэ. Тэгэхээр би ч бас саяны хэлсэнчлэн боловсролын үнэлгээний төв дээр гаргасан илүү олон дата мэдээллүүдээр үндэслээд бидний анзаарах ёстой мөн мэдээллүүдийг гаргаж ирье гэж төлөвлөж байгаа. Мэдээлэл өгсөн дэлгэр заяа болон сэрэн жаргал нартаа баярлалаа. Хөтөлбөр үргэлжлүүлэн гэрэл зургийн мэдээллээр танд хүрч байна. Тэгэхээр үндсэн хуулийн ЦЦ 2016 онд сонгуулийн холимог тогтолцоо үндсэн хууль зөрчсөн гэж үзсэн. Харин өчигдөр энэ байр сууриа үүсгэсэн. Энэ бол үндсэн хуулийн ЦЦ гэдэг хараат бус ажиллах ёстой байгууллага яаж эрх баригчдын захиалсан шийдвэрийг гаргадгаа нотолсон харамсалтай үйл явдал боллоо гэж арчилсан нам үзэж байгаа юм. Үндсэн хуулийн ЦЦ нэг асуудлаар хоёр өөр шийдвэр гаргаж байгаа нь улс төрийн захиалгыг биелүүлдэг байгууллага гэдэг дахин нотолж байна. Үндсэн хуулийг мандаг, үндсэн хуулийг сахиулдаг, үндсэн хуулийг тайлбарладаг байгууллага маань ийм илт зөрүүтэй байдлаар нэг бол буруу, нэг бол зөв гэдэг юм байдлаар хандаад байвал энэ Монгол улсад юу зөв, юу буруу байх юм бэ? Ихэм үндсэн хуулийн цэцгийн гишүүдээ та бүгд энэ үндсэн хуулийн байгууллага гэдэг байгууллагаас өтөр төргөн өргөдлөө өгч явсан дээр байна. Энэ үндсэн хууль гэдэг бол Монгол улсын 3 сая иргэний хэрхэн аж амьдрах зөвшөлтслийн баримт бичиг. Энийг нэг өдөр өөрөөр тайлбарлаад нөгөө өдөр өөр өнцгөөр тайлбарлаад гэж болдог зүйл биш ээ. Сөрөг хүчний улсын хуралдах бүлэг үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулахыг дэмжинэ гэдгийг мэдгдээд байгаа юм. Хэдийгээр тэмч гисэн өнөөдөр намаас нь ийхүү нэг асуудлаар хоёр өөр шийдвэр гаргасан цэцгийн шийдвэрийг эсэргүүцлээ. Эрх баригч намын хувьд үндсэн хуульд нэмэлт өөрчлөлт оруулах арга гол ажлуудынхаа нэг болгосон. За тэд энэ зундаа багтаад ард нийтийн санал асуулга явуулахар бэлтгэж байгаа юм а. Яг жинхэнэ утгаараа энэ санал асуулгыг хэрхэн явуулах ёстой гэх бид мэрэгжилтнүүдээс тодорхойлсон юм. Намынхаа гишүүд дэмжигчдээ цуглуулсан гарын үсгийг ард нийтийн санал асуулга гэж нэрлэж болохгүйг хөндлөнгийн хуульч анхааруулж байна. Үндсэн хуулийн дагуу бол сонгуулийн насны ихэнх хэрэгдийг хамарч оролцуулж байж ард нийтийн санал асуулга гэж тооцох ёстой юм аа. Одоо ард түмний санал хууль ёсны ганцхан арга байна. Ард түмний санал асуулгын тухай хууль гэж байна. Монгол улс нэг ч удаа хэрэглээгүй. Бид нар очиод саналын бүхэгт ороод сонгуул өгч байгаа шиг үндсүүл өөрчлөх нь зөв буруу юу? Зөв буруу. Гэдэг тоолох нь шүү дээ.
Яг хүмүүсээс асуу өөртөө зүг бор. Тэгээ мэтгэлцэх шээ. Тэр хуулийг л нэг ганцхан удаа хэрэглээд үтсчихэж. Тэгвэл одоо маргадах шаардлага болж байна. Ардам өөрчлөлт гэж байгаа юм байна. Ардам үгүй гэж байгаа юм байна. Ингээ нэг талдаа гарч хэдэх боломж болсон. Бүрэн бол ард нийтийн санал асуулгаар одоо шийдвэрлэдэг. Ард нийтийн санал асуулга гэдэг нь яг сонгууль шиг бүх иргэд оролцоод тэгтээ бол зөвхөн дэмжин дэмжихгүй гэдэг байдлаар саналаа өгдөг ийм хэлбэр. Үндсэн хуулийг өөрчлөх гэж байж тэр тусмаа тэр өөрчлөлтийг нэг нам дийлэнх олонхийг бүрдүүлсэн парламентийн үед тогтолцооны өөрчлөлтүүд ярьж байгаа энэ үед ард нийтийн санал асуулгыг яг жинхэнэ утгаар нь явуулах нь амин чухал шаардлага болоод байна. Сүр хүчний хувьд ч ард нийтийн санал асуулгыг эхлээд хүмүүсээ маш сайн мэдээлэлээр хангасны дараа санал асуулга явуулах хэрэгтэй гэсэн байсвартай байна. Үндсэн хуулийн талаар ойлголтгүй хүмүүсийн санал авч болохгүй. Тэгэхээр үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтний шаардлагатай юу, үгүй юу? Энэ талаар гишүүдтэй ойлголт төрүүлжээж өгжээж тэгээд эндээс нь одоо өөрчлөлтийг дэмжиж гэнэ үгүй юу гэдэг саналыг гаргаж ажиллана. Өнөөдрийн байдлаар иргэдийн дийлэнх нь үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлтийн талаар мэдээлэлгүй байна. Тиймээс эхлээд үндсэн хуулийн нэмэлт өөрчлөлттэй холбоотой мэдлэг мэдээллийг өгөх шаардлагатай гэлээ. Хамгийн анх 1940 онд үндсэн хуулинд өөрчлөлт оруулахад 800 мянган иргэн тухайн санал асуулгад оролцож байсан нь хамгийн олон иргэн оролцсон санал асуулга байжээ. Тухайн санал асуулга нь үрдүнтэй байсныг ч их сурвалжууд онцолж байлаа. Хөтөлбөрийн энэ хэсэгт дижитал орчинд анхаарал татаж байгаа мэдээллийг онцлон та бүхэндээ хүргэдэг. За тэгвэл бүгд дарамттай дардуусаас Монгол Улсад суугаа элчин сайд өөрийн Twitter хуудаснаа энэхүү жиргэгийг хийсэн байгаа юм. За хятадын засгийн газрын бусалцгүй тусламжаар хэрэгжүүлэх Улаанбаатар хотын гэр хороолын дахин төлөвлөлтийн төсөл буюу 1008 айлын орон сууцны гаргааны чухал алхам за жирийн иргэдийн амьдрах орчныг сайжруулна гэсэн энэхүү жиргээ хийсэн. За тэгвэл энэ жиргэн дээр дурдгдсан 1008 айлын орон сууц гэх энэхүү төсөл хэдийнээс яаж эхэлсэн тухай бид судалж үзлээ. Тэгэхээр энэхүү 1008 айлын орон сууц барих тухай асуудал 2017 онд эхэлсэн байдаг юм байна. Тухайн оны 5 дугаар сард ерөнхий сайдаасын Эрдэнэт бүгд дайрамдагт дард улсад айлчилж хятадын засгийн газраас 2 тэрбум яаны буцалтгүй тусламж авахар болсон. Үүний нэг хэсэг болгон 350 сая юаны буцалтгүй тусламжаар ногоон нурдах 1008 айлын орон сууцны зохицолбор хороолол барихаар болж тэр ондоо шав тавьсан байдаг. За тухайн үедээ орон сууц 960 хүүхдийн сургууль, 240 хүүхдийн цэцэрлэг бүхий цоцолбор хороол болно гэж ерөнхий сайд хэлж байсан юм. Түүнээс хойш шав тавих, туршлах, судлах гэх мэт ажлууд хийгдэж байсан. Харин 5 жилийн дараа дахин шав тавих ёслол өнгөрсөн 7 хоногт болохдоо 960 хүүхдийн сургууль болон 240 хүүхдийн цэцэрлэгийн барилга төслөөс гээгдэж орон сууцны хороолол болохоор ийхүү мэдээлэл цацагдаж байгаа юм а. Тянжин бомтоос орж ирэх ачаа тээврийн бөөгнөрл байхгүй болсон байна. Гэхдээ тоон тутмын тээврэлтийн үнэ буурсан гэх мэдээлэл байсныг бид тодруулсан. Гэтэл ачаа тээврийн үнэ буураагүйг их сурвалжууд мэдээллээ. Манай улсад хатуу хөлөөрөөний дэглэм цуцалж ингийн амьдралын хэв маягт орсон энэ үед ковидын үед тогтоосон үнээр тээврэлт хийсээр байна. 2019 оноос өмнө боيو цар тахлын өмнө Тянжин бомтоос орж ирэх ачаа тээврийн үнэ 1 метр кубэнд 700 юан байсан. Харин цар тахлын үед энэ үнэ 2 дахин өсөж 1400 юан болсон. 200 мянга гаруй төгрөгөөс огцон өсөж 500 мянга гаруй төгрөг болсон гэсэн үг. Ачаа тээврийн үнэ буурах уу гэдгийг асуулаа. Чингэлгийн тэг цэгээр орж ирэх тээврэлт маань ингээд үргэлжлээд явж байна. Энэ тохиолдолд бол тээврийн үн өртөг бол буух боломжгүй гэж бид харж байгаа. Яг тэгвэл цаанаас угаасаа зохион байгуулалтыг хийж байгаа, чингэлэгт очиж байгаа, чингэлгийг түрээслэх болон чингэлгийг зарж байгаа тал нь хятадын тал байгаа учраас энэ дээр одоо Монголын талаас бол яг нөлөөлөх оролцох юм боломж байхгүй гэж харж байгаа. Хизээ тээврийн үн өртөг буух боломжтой байх гэхлээр өмнө нь одоо бид нар хэвийн үед явдаг байсан монгол жолооч нар маань ирээн л ороод ачаа тээвэр зохион байгуулалт үүсгэн тэр үе тэгжиж одоо нэг ачаа нэг машин дээрх нэг ачааны хэмжээ нь өсчихж нэг зөртөг буух юм боломж байгаа гэж харж байна. 1400 юан болж өөрчлөгдсөн байгаа шүү дээ. Бүр нэг дунгуулсан байгаа тийм ээ. Тэгээ одоо энэ үн одоо буурах шинжтэй байна. Ерөөсөө бидний цаг зээлийнхаа өрсөлдөөнөөр л энэ үн нь өөрөөсөө буух боломжтой байхгүй. Тэврийн үн буурвал өнгөрсөн хугацаанд өссөн бараа бүтээгдэхүүний үн буурах учиртай. Нэг өссөн үнэ бизнес эрхлэгчид буулгадаггүй. Ийм жишээ байдаг учраас хэрэв тэврэлтийн үн буурсан тохиолдолд төрөөс эдийн засгийн зохицуулалт хийх хэрэгтэй гэж судлаачид үзэж байна. Өнөөдрийн байдлаар сүүлийн яг зүйлийн өмнөх жилийн 5 сараас хойш мөн 6 сараас хойш бараа бүтээгдэхүүний үнэн дээр тийм эерэг
нөлөөлөл харагдсангүй. Бидний сонгоо авсан эдийн засгаар бол үнэ гэдэг зүйл нь тодорхой эрэлт нийлүүлэлтийн зарчмаар өөрчлөгддөг. Үн өсөөд байна гэдэг нь тэр зах зээл дээр тодорхой нэгэн гажууд байна, эсвэл тэр зах зээл дээр бараа бүтээгдэхүүн хомсдсон байна гэдгийн дохио болдог. Түүнийх нь эсрэг эдийн засаг өөрөө төр засгийн бодлого, эдийн засаг зах зээлийн чөлөөт эдийн засгийн механизм өөрөө ажиллаж байгаа юм л зүйл. А харин үнийн эсрэг төр засаг өнөөдөр энэ үнийн өсөлт болоод байгаа шалтгааныг арилгах тал дээр бодлогын төвшөнд эрдэмтэн мэрэгдтэйгээ бизнес эрхлэгчтэйгээ хамтарч ажиллах өнөөдрийн үнийн өсөлтийн шалтгаан шалтгааныг хэрхэн арилгах вэ гэдэг тэр асуудал дээр л бодлоо уралдуулж явах хэрэгтэй. Тээвэр логистикийн байгууллагуудын хэлж байгаагаар Тянжин бомтаас ирэх ачаа тээвэрлэлтийн үн буурах хэсэг асуудал нь ганц манай улсын шийдвэрээс хамаардаггүй. Бүгд найрамдах хятад ард улсад цар тахлын байдал ямар байхаас хамаарна гэдгийг онцолж байлаа. Ойрох хугацаанд буурах төлөв ажиглагдаагүй гэлээ. Хүнсний аюулгүй байдлын үзүүлэлтүүдэд шинжлэх хэрэгтэй байгааг ерөнхийлөгчид хамгийн газрын дарга өнөөдөр онцоллоо. Хүмүүсийн гарт очих хүнсийг аюулгүй байлгахын тулд үндэсний лабораторийн нэгдсэн сүлжээ бий болгох ажлууд хийнэ гэж мэдгдсэн юм а. Хүнсний хангамж ялангуяа энэ махны асуудалтай холбоотойгоор би бол мэдээлүүд өгж байгаа гэж бодож байгаа. Өгж ажиллаж байгаа гэж бодож байгаа. А зүгээр энэ мал амьтны одоо өвчтөй холбоотойгоор цогц хангамж өрөөдөг авсан. Ер нь энэ нэг ирэх 3 жилийн хугацаанд Монгол улсад байгаа энэ одоо гоц олон улсын гоц халдварт өвчнөөр халд өвчнийг одоо тусч байгаа энэ мал амьтнаа батна. Малаа бол бид нар бүрэн вакцинж явуулах хөрөнгө тавьж хэрэгтэй. Бид нар цаашдаа эрүүл 5 жилийн хугацаанд нийт малаа эрүүлжүүлэх энэ одоо зохицуулах хэмжээг авна. Монгол улсын ерөнхийлөгчийн хүнсний хангамжийн талаарх төсөл хөтөлбөр бол ирэх оноос хэрэгжиж энэ 7-р сарын 1-ээс эхлэн хэрэгжиж эхлэх ёстой байгаа. За энэ дээр ч гэсэн хүнсний аюулгүй байдлыг хангах нь зүйтэй гэдэг дээр бол тэрээр өөрийнхөө байр суурийг хэлсэн байгаа юм а. Дараагийн мэдээллийг хүргэж байна. Тэгэхээр он гартаас хойш 5 сарын дотор 195 хүн автомат тээврийн ослоор нас барсан байгаа юм. За зөвлөх юм бол 50 хүний судалтай 4 автобус 4 хүн нас барсан гэсэн юм харамсалтай тоо мэдээлэл байна. За ослын дийлэнх шалтгаан хурд хэтрүүлж суудлын бүсээ зүгээгүүгээс болตก юм байна. Автомашины ослоор амиа алдсан нийт тохиолдлын 70 гаруй хувь нь орон нутгийн замд гардаг. Дийлэнх нь хурд хэтрүүлж явснаас суудлын бүсээ зүгээгүүгээс болตก байна. Сүүлийн 10 жилд зам тээврийн ослоор 4600 орчим хүн амнасаа алдаж 32489 хүн гэмтсэн байна. 2021 оны байдлаар зөвхөн зам тээврийн ослоор гэмтлэл болж ослоос болж 383 хүн одоо нас орсон тийм тоо мэдээ байдаг. Зам тээврийн ослоос болж энэ хүн нас орж байгаа байдлыг гэдэг юм уу? Өдөрнгийн хөрлийн одоо багасгах чиглэлээр цагдаа юухи газар тээврийн цагдаагийн албанаас 2022 оны 6 сарын 20-ны өдөр Аажу ябал аянда хүрэндээ гээд нэгцэн арга хэмжээг улсын хэмжээнд зохион байгуулж 9 сарын 15 хүртэл ингэ зохион байгуулж байгаа. Хортоо л тохируулж явж чадахгүй. Тэгэл гүүц төрүүлэх одоо тэгэл янз бүрийн ажиллагаан дээрээсэл голчол осол явах гэж байгаа. Ер нь гэрэл шийдвэрлэдэг шүү дээ хөдөө замд. Маш аюултай. Чөм өдрөгөл явж явах чирээс дамаа юм том том дэрэг юм тод гэрэлтэй маш өнцгөөсөн. Яга төрлөө шилжүүлэх зарим нь. Зарим нь цаахан шилжүүлэх л юм. Тэгээ нэгд хурд байна, хоёрд анхаарал болгоомжгүй тэгэл. Гуравт ихэд одоо нэг хайхрамжгүй үйлдэлтэй шүү дээ. Тэ? Тэмнээс л болж байгаа хта. Аа, арилтаарс мастаас л болдог. Ойж заримдаа шилжүүл, заримдаа шилжүүлэхгүй шүү дээ. Нөлөөллийн аян зохион байгуулснаар осол 30 хуваар буурдаг гэсэн тооцоог замын цагдаагийн албаныхан ээжээ. Тэд энэ жил мөн аялал зугаалгаар явахдаа болгоомжтой замын хөдөлгөөнд оролцохыг уриалж, ээлжид нөлөөллийн аянаа эхлүүлээд байгаа юм а. Манай экспортод гардаг голлох бүтээгдэхүүний нэг ноолорын үн өнгөрсөн онд 93% дотооддоо өссөн байгаа юм байна. За Монгол улс 2030 он гэхэд 1.2 тэрбум Америк долларыг энэ салбраас олдлоно гэсэн юм тооцооллыг салбарынхан гаргаад байгаа юм. Яг энэ хэмжээгээр олж чадах юм бол Монгол улсын одоогийн төсвийн 1/4 тэг тэнцэх хэмжээний орлогыг бид энэ салбраас олох боломжтой юм а. Ноолорын зах зээлийг уулуурхан дараа орох том салбар гэж үздэг.
Одоо энэ салбар экспортод 500 сая долларын борлуулалт хийдэг. 2030 он гэхэд гадагшаа гаргаж буй бүтээгдэхүүнийхээ 50% хагас боловсруулж гаргах зорилт тавьж байна. Ноолуурын тогтвортой үйлдвэрлэлийг дэмжих 2030 баримт бичгийг танилцуулж хэрэгжүүлснээр энэ зорилгод хүрч 1.2 тэрбум долларын борлуулалт хийхээр төлөвлөж байна. 1.2 тэрбум доллар олох юм боломж болцоо гараад ирж байгаа. Тэгэхээр энэ маань өөрөө бол жишээ нь 4 орчим их найт төр болж байна. Энэ маань бол жишээ нь Монгол улсын төсвийнхээ бол 4.1 хавцал руу очих гэдэг шүү дээ. 3.1 4.1 руу очих гэдэг. Тэгэхээр ийм хэмжээний том экспорт, ийм хэмжээний том валют болох нөөц болцоо маань энэ салбар дээр үйж байгаа байхгүй. Тийм учраас том судалгаанууд гарч ирж байна. Тийм учраас экспортоо нээх одоо өөрөвдөл одоо хэрэглэгч талтай нь хамтарч ажиллаж байгаа тэдний стандарт бол оруулж ирж байна. За доктортой үйлдвэрийн хувьд бол бид нар бол энэ 21 оноос эхлээд яг үйлдвэрлэлт процессд хэрэгжүүлэхээр ажиллаад 21 онд бол текстилийн доктортой үйлдвэрлэлийн удирдамж гэсэн стандартыг анх удаа Монгол улсад батлуулсан. Маш олон асуудлуудыг үйлдвэрүүд маань анхааран хүлээж авч энийг бол хэрэгжүүлэх бүрэн боломжтой юм байна гэдгийг бол харуулж чадсан. Ноолуурын экспортыг нэмэгдүүлэх тухай ярвал Яманы тоо толгооны талаар хүндхэн гарцаагүй. Бэлчээрийн даац байгаль орчинд ээлтэй байлгахын тулд чанарт анхаарах бодлого барьдаг гэлээ. Яманы тоог өсгөлгүйгээр тэр одоо чанарыг нь сайжруулад ингээд нэг малаас авч байгаа ашиг шимийг одоо өсгөх нь бол нь бас чухал асуудал болоод байгаа. Энэ л бол энэ бэлчээрийн менежментийг сайжруулахад Монголын бэлчээр ашигтай нэгцээ одоо бас анхаарлаа хандуулж ажиллаж байгаа юм аа. Ноос ноолуурын салбарт өнөөдрийн байдлаар 100,000 хүн ажиллаж байна. Ноолуур нь экспортын голлох бүтээгдэхүүнүүдийн нэг. Энэ зах зээлийн өсөлтийн талаар ярихтаа зэрэгцээд байгаль орчин, бэлчээрийн даацын асуудал хөндөгддөг. Тиймээс салбарынхан энэ сэдвийг орхилгүй төсөл хөтөлбөрүүдтэй тусахыг хичээдгээ хурлын үеэр ярьж байлаа. Тэнгэрлэгээс 7 мэдээллийн хөтөлбөр танд хүрэлээ. Маргаашийн цагтаа иргэн уулзъя. Баяртай үзэгчдээ.